Улаанбаатарт зорьсон тэмдэг. Нэгдүгээр анги. Номынхоо юу? Энэ ямар газар байна? Номынхоо манай хаанд ирсэн? Хүй, тэр хаан надад холдоо. Хүний толгой цохиод. Чи тэр багшийг хайж явсаар байгаад өчнөөн уул даваад ийм газар ирчлээ. Номынхоо Энэ ямар газар вэ? хаанд ирсэн? Ой. Мэднэгүй юу? Ха? Чи тийшээ үзээ. Тэнд юу харагдана? О, бид манан байна шүү. Энэ бүр хорт утаа. О, бид манан байна шүү. Манан биш аа, наа чи хорт утаа. Ай. Чи өвсгийн эрдэмтэн би хүртэл ингэж хордож байхад энд амьдарч байгаа хүмүүс яаж байна вэ? Номынхоо миний гэдэс өлсөөд байна шүү. Ой. Бүдүүн гахай. Бааш чи бидэхгүй дахиад юм иднэ үү чи а? Тэр нэг гахай дандаа худгай явна. Одоо яана уу? Юу иднэ? Э, номынхоо аяар шүү. Э. Бид хуцаа. Хурдан. Өлсөөд байна шүү. Оо. Номынхоо өнөө өлсөж шүү би. Чи дуугүй явж чаднаггүй а? Хой, ачаа. Чи тэр үз. Энэ хүмүүс юм яриа явна. А? Энэ юу вэ? Тэр үз. Юм ярьж байна? Аа, энэ юу шүү? Холбоо тогтоогч шүү. Номынхоо. Тэр нь юу гэж байгаа юм? А? Холбоо тогтооно ярина. Ха, холбоо тогтооно. Хой. Ой. Тэгвэл энийг нь олж аваад багштай холбоо тогтоочихвол таарах биш үү? Эй, номынхоо энийг хаанаас оноо бүү мэдээ өстөө. За, би аргыг нь олно. Энийг аваа. Дандаа хүний толгой цохино. ёо. За, чи намайг энд хүлээж би тэрнээс очиад аваад ирье. Номынхоо би өлсөөд байна шүү. Залуу. Бяцхан залуу. ха Хой, чи энэ хүмүүс ингэ чихэндээ бариад яриад байгаа юм юу мэднэ? А? Мэдэхгүй юу? Ха. Хой. Ана Хөөш чи яаж юм бэ чи? Ана би тань шиг багштайгаа утсаар ярина. А? Өөрөө наалхахгүй чи. Хой, юу, хаанаас оноо? Тэндээс очиод аваа. Тэндээс үү? Тэ, тэнд дэлгүүр надад өгдөлнгүй. Үгүй чи өөрөө тэр дэлгүүрээс ав. Хайшаагаар чи. Оо. Хой, бажа. Чи тэр үз. Юу вэ номынхоо? Ой. Аша, оч үз. Одоо ха. Энэ юу? Энэ хэрэг. Ой. Энэ бүр дуурахгүй шүү дээ. А? Энэ яана? Чи надад аваа. Сайн байна уу? Spirit Mobile. Та юу сонирхож байна? Юу сонирх? Надад нэг өг. Энэ. Өг. Аа за. Таны сонирхож байгаа iPhone 15 энэ. Хамаагүй. Надад өг. Хөөе. Чи нэг задлаа. За би танд unbox хийгээд өгье. Хой, тэр гахай чи яа доо? А? Наа чи өндөг шолом аа. Наа номынхоо. За. Ингээд. Хоо. Хоо. Энэ юу? За ингээд таны сонирхсан iPhone 15. Энэ. Одоо яана уу? За, яа, залаа. Үйлчлүүлэгч ээ. Төлбөрөө төлөөрэй. Хоо. Чи төлбөр гэж юу хөлнө? Аа та мөнгөө төлөөд утсаа аваарай. Оо. Мөнгө гэж байсан чи. Ой. Тэр тийм байггүй. А? Өө та мөнгөгүй байгаа юм уу те? А тэгэх юм бол та зээлийн мэргэжилтэн дээр ороод урьдчилгаа төлбөргүйгээр 10-аас 15 минутын дотор хүссэн гар утсаа авах боломжтой. Мөн банкны хоёр application болон зээлийн 7 application тэй хамтраад зээлээ хуваагаад төлөх боломжтой байгаа. Чи битэр мэдэхгүй юм хэлээд байна. Чи ана бараа бажа. Би чамд бол зэвсэг эрдэм үжүүлэх үү? Айхоо. Бидний зэвсгээ бүтээ дотоо унлаа. Тэгэхээр үнэгээ шалмаа. Миний зэвсгийн эрдэм мэдэхгүй. Хай чи энийг залуу. Оо юу. Хай. Чи саяны үнэг шалам юу ярина? А? Зоос байхгүй. Тэгснээ энийг авна гэнэ. А? Худлаа ярьж байгаа. Энэ одоо яана уу? Багштай холбогд. Би мэдэхгүй шүү дээ номын. Чи мэднэ үү? А? Мэдэхгүй шүү дээ. Чи ингээд багш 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 багш. Багш. Ха, ша. Ха, тэр ха нэг. Шалдан Номынхоо. Одоо би өлсөөд байна шүү. Хоол идье. Э. Гата гаха. За, зал. Би чамд юм авч өгье. Энэ чи үчээ. Өдөр юу вэ? Яа яа. Номынхаа, энэ үнэн амттай шүү. Хурдан туслаа. Одоо багш шараа хоёрыг хаанаас олноо? За, энийг зайлуулаа. Дандаа хүний толгой ч юм чи. Номынхаа, номынхаа. Шороо багш хоёроо ирэх болсон дэргүй юу? Чи юу юм? За, энэ тэрүүгээр өнгөрсөн охины гэрийг олсон дэргүй юу? Тань гахай. Ирсэн зорилгоо умартаад аа? Бууж ядаж гэчэн баярлуулна. Бас дээрээс нэ? Өнөө? Мө жижигхэн гахаан боо баярлуулна чи. Тийм ээ, бүр байна. Орчуулсан Балигүн багийн, дуу оруулсан Балигүн багийн, найруулсан Балигүн багийн, зөвлөсөн Балигүн багийн, Сөмөкөн багийн, Баажид Балигүн нар тоглоно.